За ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байсан солон өргөдлөө өгсөн юм байна. Үлзий сайхан дарга нэр дэвшиж байгаа юм байна. Үлзий сайхан даргад амжилт хүсье, дэмжиж байна. Сайн ажиллаарай. Би өнөөдрийг хүртэл Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байсан Цолмонгийн талаар бас энд 2-3 зүйлийг хэлье гэж бодож байгаа юм. За энэ залуу бол төрийн захиргааны хууль зүйн асуудал хариуцсан одоо төв байгууллагт доороос нь одоо газрын дарга хүртэл ингээд 9 жил мэрэгшиж ажилласан. Энэ хууль зүйн салбартаа бол одоо тодорхой төвшөнд бэлтгэгдсэн. Онлын одоо бас тодорхой одоо төвшний мэдлэг боловсрал эзэмсэн. Монголын төрд одоо үнэхээр бас шат дараалал нь бэлтгэгдсэн ийм залуу бол байгаа. Тэгээ энэ залуугийн одоо ажил төрлийг бол бас энэ 2 жил гаруй хугацаанд улсын хурл дээр, улсын хурлын тамгын газар дээр хийгдсэн одоо энэ ажлуудын бол би бас энэ ажилласаа чөлөөлөгдөж байгаа энэ мөчид бол бас хэлхэн зүйтэй гэж бодож байгаа маа. Энэ хүнийг хэн нэгнийг одоо дагаж ажилласан, хэн нэгнийг одоо хар бороор бодож болдог шиг бас энэ залууг итгэхий тэгээсэ гэж бодож байгаа учраас би энэ үгийг хэлъя гэж ингэж бодсон юм аа. Их хурлын дарга таны санаачилсан зөвлөдөг ардчлалын одоо санал асуулга явуулах энэ хууль батлагдаж энэ хуулийг одоо амьдрал дээр бас яг бодтой байдлаар хэрэгжүүлж ажилласан хөө. Улс орныхоо өнцөг болон бүрээс одоо иргэдийн төлөөллийг авчирч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар энэ зөвлөдөх асуулгыг бол одоо зохион байгуулсан. Улсын хэмжээнд үндсэн хуулийн төслийн талаар бол одоо хилцүүлэг зохион байгуулж маш одоо олон ийм үнэтэй саналуудыг хоригтлуулж ийм одоо материалыг бас бий болгож одоо чадсан. Улсын хурлын үйл ажиллагааг хэвэн явуулахын төлөө бол одоо бүх боломж бололцоогоо бас дайчилж ажилласан. Бямбацагт нарын гишүүдийн санаачилсан дэгийн хуулинд орсон одоо өөрчлөлтийн дагуу бидний өнөөдрийн одоо энэ биеийн давхцалгүйгээр энэ өгөгдлөөр одоо санал өгч ирцээ бүрдүүлж байгаа энэ техник тоног төхөөрөмжийг энэ дэгийн хуулинд орсны дагуу бол одоо өөрчлөлт шинжлэх ажлыг бол бас хийж хэрэгжүүлж чадсан ийм одоо хөн. Үүний зэрэгцээгээр бол өнөөдөр та бид бол А, Б заал улсын хурлын энэ чуулган бол 15 хүртэлх хэл дээр синхронны орчуулга хийж олон улсын ямар ч одоо хурал зохион байгуулах ийм техникийн нөхцөл бололцоог бол бүрдүүлсэн. Өнгөрсөн онд бол Аз Намхан далайн бүсийн одоо улс орнуудын парламентчдын хурлыг Монголд одоо бас зохион байгуулах ажлыг бас сайн зохион байгуулж одоо ингэж ажилласан ийм хөн. Энэ талаасаа бол бас их хурлын үйл ажиллагаанд их хурл одоо үйл ажиллагаагаа явуулахад бол нэлээд нөхцөл боломжийг одоо бүрдүүлж ажиллаж чадсан хүмүүс гэж би бол ингэж хэлж байгаа маа. За нөгөө талаар бол тухайн үеүүдэд улсын хурал засгийн газраас гаргаж ирсэн улс орны хэмжээнд одоо химнэлтийн горим дэглэмж шилжиж гэж 16 оны тэр хүнд хэцүү үеүүдэд бол энэ хүн ганцхан улсын хурлын гаргасан шийдвэрийг бас хэрэгжүүлж улсын хурлын тамгын газрын оронтой бүтцийг шинчилж өөрчилж 10% одоо бууруулж ингээд цомхон чадварлаг хамт олонтой ажиллах энэ санал санаачлагыг одоо гаргаж ажилласан юм хөө. Удирдах ажилласан хамт олныхоо нийгмийн асуудалд бас энэ хүн нэлээд анхаарал тавьж ажилласан юм билээ. Тэрийн тамгын газрын нөхдүүд өнөөдөр ч гэсэн одоо бас ярьж байгаа. Энэ мэтлэнгээр бол бас улсын хурлын тамгын газарт одоо ажиллаж байгаа төрийн энэ албан хаагчдынхаа эрх ашгийг хамгаалах энэ ажлууд дээр бол баггүй зүйлийг санаачилж одоо ингэж ажилласан. Энийг би бол энэ үйд бол бас нэг хэлхэн зүйтэй юм аа гэж ингэж бодож байгаа юм. За энэ хийгдсэн сайн зүйлүүдийн бол одоо үлзий сайхан дарга бас энэ хүний удирдлаганд ажиллаж ирсний хувьд үргэлжлүүлээд ингээд цааш нь авч явж сайн ажиллаарай гэж хэлэх байна. Баярлалаа.